Hi guys. Би сая scam болчихлоо. Нэг Тэгээд хэнд ч бичээ аккаунтаа тулъя авъя гэж заавал уулзаж байгаа л тийм юм. Тэгээд чи аккаунтаа тулж яа юм гэрээ guys. Заавал уулзаарай. Тэгэхгүй бол хэн нэгэн чиний аккаунтыг scam шүү guys. Жоо хэсэлээ тооцоолох шүү тий. Би бол тулъя гээгүй. Сан энэ нэг guys намайг зүгээр би зүгээр аккаунтаа чиний аккаунтыг харъя гээд нэг хэлсэн байхгүй. Тэгэхээр би за миний аккаунтыг энэ гэж харуулсан байхгүй. Тэгсэн чинь миний аккаунтыг scam guys надад туслаач guys. Юм билээ. Тийм. Юутай хүүхэд байсан юм. Тэгээ намайг блоклсон мэлээ за guys. За тэгэж уул нь яг ийм нэртэйсэн байхгүй. Таач би scam талцаад ямар ч байхгүй нэр. Guys, надад жоохон туслаа тэгвэл би за тийм бичлэг бас би нэг нэрийг санаж байгаа. За guys, bye..